За өдрийн мэнд. За өдрийн мэнд. За сонсохоо бүгээр сонсохоо. За би өөрөд 50 дөнгө. Яг. Уран бүтээл хийж гэнэ үү? Уран бүтээл зөндөө байна. Зөндөө байна. Аль нэг NFT болох юм уу? Мэдхгүй байна. Одоо л айгүй бол уран бүтээл. Яаж релиз хийх вэ? Яаж цоо аль нь гарах вэ? Аль нь гарахгүй юм те. Аа. Тэрэн дээр нэг хэсэг бол ингээ уран бүтээл жоохон бага болсон юмсан. Одоо ингээ хит их уран бүтээлч болохоор сүулдэ ингээ тэрэн дээр жоохон стресс ихэлдэм юм шиг. Аль нь ингээж гарах вэ? Аль нь релиз хийх вэ? Аль нь байлгах вэ? Аль нь клип хийхгүй байх юм бэ? Одоо ч юм жишээ нь ингээл гарах цаа амар уулын дуу бэж гэдэг гэсэн үг. Тий. А тэгээ тэндээс чи энийг гаргана, энийг клип хийнгээд хин шийдгүү тэр юм. Тэгээ манай продакшн ч байхаа. Манайхан шийд, манай компани шийд. Дөрвөлээ Арма, Урын, Гаад бид дөрөв ер нь ярьцгаа. За энийг хэлж гаргая, энийг гарахгүй бай. Энийг жоохон байж гаргая. Энэ бол жоохон өвлийн мөцтэй байна өвл. Одоо тэр дотор чи ингээд бүр амар олон жилийн өмнө хийсэн дуу мөн байхгүй. Яг дандаа шинэ дуу юм уу тий? Аа. Сүүлд л баханд очихгүй юу? Тэнт би ингээд буцаад шинэ болж аваад шинэ флоу, шинэ юмнууд дандаа. Тэгээ тэрнээсээ болоод олон юм хийсэн. Аа, шинэ флоууд тосч байгаа гэсэн үг үү? Эсвэл байсан, өөрчлөсөн гүү. Процессын угаарч байгаа. Тэгээ тэрийг яаж хүмүүс л өгөх үү гэдэг дээр л анхаарч шээ. Тэгээ new you юм биш үү? Аа, тэгээд шинэ бүр цомог. Гүү. Ерөнхийдөө ингээд энэ янз янз доонууд өрөнтэй хийсэн дөө, арматай хийсэн 2 3 ч дөө. Аа. Би өөрөө хийсэн нэг дөө мөн байх шиг тий. Аа. Тэгэл яах вэ? Өрөнтэй хийсэн хэлэх юм уу? Арматай хийсэн хэлэх юм уу? Би өөрөө хэлэх. That's the problem in bed, isn't it? За зөндөө олон дуутай. Дуу байхгүйснаас бол дээр үстэй. Дээр. За сонгоч ирэл тээ. Гэхдээ чи яад ингээд яг нэг дуу биччихвгүй араас нь шууд бичиж явчихт юм уу? Эсвэл яг нэг өдөрт нэг дуу гэдэг юм хөөр байгаа юу? Яан зэн бид нэ заримдаа зүгээр явж байгаа л яа Армата би гэрт очих уу их үү? Тгийг л тэгэл очих шууд юм. Заримдаа. Нэг сэтгэхгүйс өрн Арма хоёр ингээд баг дуу гэсэн юм уу? Бид хийж чадахгүй. Keep up хийж чадахгүй нэг. Тэгэл сүулдэ одоо keep up гэж эхэлсэн чинь гурвлаа зэрэг төвччихээр бүр хортон болчихгүй. Тэгэл 7 ногтны 2 дуу муу гараад байсан даа. Тэгээд нэг өдөрт 3 дуу муу бичсэн 10 өдөр болно. Зарим өдөр бүр. Тавч студиэр шууд биччихдэг л байх. Яг нэг гэртээ шууд студид талаар гэртээ бичнэ. Аа гэртээ. Эсвэл тухайнх дээр очиод хайп гэдэг студиэр очиж бичүүлнэ айл. Аа гэртээ хийсэн дээр чинь болохоор мастеринг хийж байна. Урим. Аа тэгсэн бичдэг тий. Тэгээд шууд заа тэгвэл дуу ийгээ шууд бичээд тэр дор. Аюуд нь бэлэн байгаа. Үгүй аяа тэгээд өрн тэр дор басан шүү. А тэр дөрөв шууд сохоч байгаа юм. Юу дэрэд юм? Able хүн. Аа за за. Аа амар бүтэхгүй шээ. Шууд тэр дөр нь. Гэхдээ чиний яг тэр флоу чи болохоор аян дээр нийцэж байгаа өлүс бол флоу чинь тааруулаад аян нэж байгаа юм уу? Ер нь би аян дээр л нийцүүлэл арддаг. Аа одоо яг урын флоу зөрүүлж аян хийн гэл тэгэл. Аа. Байж л. Тийм. Хэмн нэм чинь нэг дундуур нэг снэр орж ирээдэг. Темп орж ирээдэг шүү дээ. Яг чиний нэг тийм таарсан юу гэсэн үг те? Тийм. Аа. Яа яа. Стоп. За за за. За, битэр чи юу ярьж байна лээ? Контент яг гэж би бүрэн хэлсэн. Юу нэг хэлэг хааш яваад байна. Web 3.0 гэсэн тийм. Web 3. Тэгвэл чиний хувьд одоо Web 3 гэж яг юу цөлөгдөж байна? Эсвэл би нэг ийм зүйл гэж бодож байна гэдэг юм бол огт мэдэхгүй байхгүй яаж сонжсноо. Web 3. Тийм, Web 3 гэж айгүйх ярьдаг болчихчихээ дээр нь. Одоо шинэ хуучин бол хүмүүс ч web 2-ыг ч гэсэн web 2 гэж ярьдаг л байсан шүү дээ. Тий, тий. Тэгээ web 1 гэсэн web 1 гэж хэлдэг л байсан тий. Тий. Web 3-аас болоод бусдын 1 2 2 гэж одоо яриад эхэлсэн ярьсан тий. Тэгээ web 1 бол зүгээр яг цаанаас зүгээр харагддаг интерфейс гэж би ойлгоод байгаа зүгээр. Тийш бол хүн бол яг юм хийж мэж бол болдог юм бол биш. А web 2 гэдэг нь өөрөстэй одоо бид нэр ашиглаж байгаа юм шүү дээ тий. Яма постлал одоо юу гэдэг тоо зураг мураг янз бүрийн пост басч болдог тийм. Тэгэхээр web 2 илүү одоо юу гэдэг юм ямар нэгэн том компани эзэмшил байдаг гэх юм уу? Facebook, Instagram. Тийм тийм. Тэгээд web 3 гэдэг нь зүгээр тэр тусдаа хинээс ч хараат бус тийм web байх гэдэг шүү дээ. А тэгээд энэ дээр нөгөө нэг metaverse, NFT, blah blah бус юмнууд н ороод бүрийн томрох юм гом мэдгүй зүгээр үндсэн idea нь бол би энэ их том одоо tech могуулуудаас тусдаа нөгөө нэг DeFi гэдэг юм чи web 3 дээр чинь гарч ирэхэд байл гэж ойлгоод байгаа шүү дээ. А тэгээд нөгөө community үнцгэс болохоор нөгөө web 2 дээр чинь одоо бүтээгдэхүүн байлаа гэхэд замаа энэ байна ашигла гэдэг дүүс واخхой юу ч үсэн тэ. Хувцс дуу муу технологи. А web 3 болохоор тэр нөгөө хүмүүсийн саналаа өгдөг واخхой. Даагаараа ч юм уу. Тэгээд ийм үсэд чи тэ.
ийм хийчихээ гэдэг. Тэр сандын сонсдог болсон ч юм уу те. Web 2 дээр бол яг тэр нэг хувьцаа эзэмших шийдэх гэдэг шүү дээ. Нэг цөөн хэдэн хүмүүс те. Хувьцаа Facebook-ийн хувь эзэмшлээ. За ингийн платформ ингийн шинчлэе те. Web 3 бол харин DAO яг тэр нэг арчлалыг л авчих гэдэг байгаа гэж хараад байна. Гэтэл яг бүр яг юу болох юм I have no idea. Тэг би ч гэсэн сайн мэдэхгүй байна л та. Тийм бид нар бол бүгдээрэл нэг юм бүдэг бад гэж нэртэй байгаа шүү дээ. Нэг юм болох байха. Болох байх. Гэтэл би зөвхөн нэг юмыг бодс гэдэг нь юу гэж ойлгож байна хэрэг. Web 3 дээр бол ямар ч байсан энэ NFT-ийн үнц юм гэдэг юм бол илүү хэсэх байх гэж харагдаж байна. Боддоор. Одоо ч байна шүү дээ. Тэг NFT ч юм бол одоо хүмүүс хамгийн гинээр ойлголт тэр нэг Dota 2 дээр ч юм уу Counter Strike дээр нэг item аваад идэг шүү дээ. Доллараар. Тий. Тэр хүний болчиход байгаа шүү дээ. Тиймэрхүү байдлаараа. Гэхдээ тэр бол тэр WoW одоо юу лээ? Dota 2-ийн өмч байгаа шүү дээ. Тэг Steam дээр байгаа тэр нэг тоглоомны өмч байгаа бол NFT бол тухайн хүний өмч гэдгийг зүгээр блокчейн дээр баталгааж болоод шүү дээ. Тэрүүгээр бас жоохон тэрүүгээр independent юм шиг илүү тий. Тий, тий, тийм уу. Тэгээ одоо шин Dota 2 гэдэг тоглоом өөрөө байх болчлаа гэж бодоход тэр хүмүүсийн тэр юу хайчих вэ гэдэг. Амтай устчихж байгаа шүү дээ. Ice Frog та хамт. Ice Frog. Тий. Ice Frog. Ice Frog. Тэгэхээр тэр нь тийм нэг юм байна. Одоо яг тэгээд чиний яг бодит амьдралд ингээд одоо энэ NFT ч юм уу Web 3 гэдэг зүйл яг нөлөөлж байна уу? Бүр юм бодиттой өөрчлөлт авчирч чадчихна уу? NFT за хамгийн түрүүнд үүсэж байгаа нэг хайп бол угаасаа яг нөлөөлж байна. Хүсүүсүүг ингээд лекцэн дээр очиад уншаад лекц уншаад хүмүүс асуудаг байхгүй. Metaverse гэж юу яриад байна? NFT гэж юу яриад байгаа юм те? Хүүхдэд ойлгохгүй. Тэгвэл бид нар бол одоо шинэ ингээд нэг дотор нь ажиллаад үзсэн ч юм уу чи бол бүр ингээд ажиллаж байгаа хүн гүн ингийн санагдчихсэ зарим ингээд юмнууд бол тэ NFT гэдэг нь юу вэ гэдэг бол угаасаа мэддэг болсон тэ тэр хүмүүст бол бүр юм юу байхгүй байхгүй яг юу юм тэ юу гэсэн үг юм ч мэдэхгүй штэ NFT гэж зарим их хүмүүс тэгэнгүүт тийм одоо юу гэдэг нь юу ажиллаж байгаа хүмүүсийн тэр хүсэл сонирхол ихлээд айгүй ажиллаж байгаа энэ юу юм бэ crypto currency гэж юу юм блокчейн гэж юу хэлээд байгаа тэ ямар юм блокчейн гэдэг юм гэдэг нэг тийм тренд тэр нь өөрөө би нэг артист юм уучраас айгүй олон хүний өмнө гардаг сүүлд одоо тэр мөхчингийн ивент дээр байдаг ч юм те. Эсвэл лекцэнд уншдаг ч юм те. Тэрэн дээр наацх нь би тэр юмны талаар мэдээлэлтэй байх шаардлагатай болчихж байгаа юм. Бүр зүгээр баг survive-ийг хэлдэг байгуул гэдэг. Тэр салбартаа тисчүүлдэхийн тулд те. Аягүй сонио. Тэгээд хуучин бол тэрийг мэдэх мэдэхгүй байх бол бүр хамаагүй зөвхөн техник тег IT хүмүүст мэдчихэд те. Тэгэхээр нэгсэн доо тэр нэг зайшгүй тэр мэдлэг мэдээлэл байх шаардлагатай болцсон байна. Одоо миний амжилт бол чинь. Бүр заавал Тэгэл ман сургач төртөл багшаа ямар coin авах гэж тээ. Хүн өөс би яаж мэдхийн юм. Тэмсдэг. Тэгээд тэр нэг цаана юу болоод байгаа гэдэг хүүхдүүдэд нэг тайлбарлах хэмжээний. Би бол өөрөө мэрэгчлийн үйлчлэлтэй ингээд нэг surface байдлаар ингээд нэг уншиж байгаа шүү дээ. Ойлгох гад үзэж байгаа тэгээд за нэг иймэрхүү юм байна шүү тээ. Тэгээд энэс гол нь би бол бүр мултаж чадахгүй гэж ойлгож байгаа. Хүсээсгүй. Энэний талаар мэдээлэлтэй байхгүй шүү дээ. Орохгүй. Ядаж нэг NFT тээ ч юм уу coin тээ зүгээр coin авах гэж байгаа юм биш шүү. Тэгээ өөрөө зүгээр илүү мөнгөтэй хүн бол авч болж шүү дээ. Тэгээд юу гэдгийг энэ амьдралын хэв маягт ингээд шууд нөлөөлж байна одоо. Тийм үү? Байнга юм. Уцаа нэгэл харахад чинь тэгэл NFT NFT NFT. Тийм NFT NFT metaverse coin coin тийм. Бид тэр талын талаар мэдээлэлтэй баймаар нь яг л би өөрөө нөгөө нэг одоо гэдгийг олон түмэнд ингээд дуугаа хүргэдэг хүн ч юм уу тэг олон нийтийн өмнө байдаг хүн учраас ядарч тэрнийхээ талаар зөв мэдээлэлтэй байх ёстой гэдэг бүр тийм шаардлагатай болчихж байгаа юм байна. Яг хөгжим яаж хийдэгтэйгээ бараг адилхан хэмжээний тийм шаардлага байдаг болч шээ. Тэгэхээр чи жинхэнэ мөнгө хүмүүсийн жинхэнэ зүйл шүү дээ. Тийм. Нүсэг чи хүмүүс аа гэх компьютер дижитал бас тийм адилхан хүмүүс аа шүү дээ. Жинхэнэ амьдрал дээр ингээд юм байлтай тийм. Битээ нүсэгтэй байлтай гэдэг юм тийм. Чин тэр хүний чинь жинхэнэ мөнгө ингээд халаасансан гараад. Тийм тийм. Очиж байгаа гэдэг чинь тийм жинхэнэ байхгүй. Өөр залуучууд юу гэж байна? Чи одоо амар одоо сурагчтай тийм нөө философи заадаг багш нөө мэддэг нь бас хуваалцдаг англи заадаг а тэр дунд бүр NFT гэсэн сонирхол бүр их байгаад байна оо хүүхдүүд юух одоо хүүхдүүд айгүй сэнс юм асан багша би яаж NFT-тэй болох вэ гэж асан хүүхдүүд байна а за өөрөө хийх сонирхолтой тийм асуулт эсрэгээр багша NFT яг юу юм бэ тийм үнц нь юу байгаа тэр нэг зурагч нэг бол нэг бидний байнга хариулдаг асуултыг л асуудаг байх гэдэг тийм одоо тэр зургийг хүүхд шууд ингээ скриншот ингээ багшаа татаад авчиж болно штэ гэдэг тийм цаа тэр системийн юус ойлгохгүй байна нэг өмч байгаа. Тэр нэг блокчейн гэдэг юм нь ерөөсөй ойлгохгүй байгаа. Асуудал байгаа. Бүгд яг тийм нэг юм хөөс ч юм шиг эсвэл нэг юм хайтан дээр ингээд нэг мордоод бас мөнгө олох хүсэл сонирхол байна. Зарим нь бол яг үнэхээр сонирхож байгаа хүмүүс бас байна технари. Яг энэ цаа нэг юу вэ? Cryptocurrency гэж яг юу юм бэ багшаа тий.
ийшээ яаж би орох уу гэдэг хөвгтөд байна. Тэр хөвгтүүдийн өөрсдийнх нь тэр сонирхож байгаа юм нутлаа та юм. Тэг юм болчиход байгаа хгүй. Тэгээд тэрэнд би бас аягүй дуртай байгаа. Яа сонирхолтой байгаа тэр. Наа чинь нийгэм дэлж байгаа амар эрг зүйлүүдийн нэг л дээ. Би ч бас нөө анх ингээл NFT гэж зүгээр ойлгочихосоо гэл зүг яваасаа гээд яг тэр NFT гэдэг зүйл нь шүү дээ. Хүмүүс ч өөр юм таамдуураад а чи бас ингээд бүр хүүхдүүдтэй тэн дээр нь ажиллаад тий. Сонсгоо амар гоё ирсэн атгачаа. Одоо зөвхөн бол хүмүүс чинь ингээл нэг өөр ойлголттой эсвэл за мөнгөний яах уу гээд эсвэл олон танигдах гал ингээл орж ирдэг ч юм уу тий. А чи бол бүр амар анх орж ирсэн шүү дээ. Тий. Яг юу анх ингээл амар сонирхол чинь татсан. Энэ одоо юу юм бол гээд а тий. Наш бол аюу гоё эсвэл тий. Ах ингээгүй юу? Анх нэг юм board app чинь гинтл одоо 2021 оны 4 сар мараас өсөлт нэгсэн юм уу? Тэр авцаа. Тий. 21 оны 4 сар 20 авцаа баг. Тий. Тэндээс өсөлт нэгслээ. Тэгэд би эхэндээ бол мэдэхгүй байсан. Ань нэг байдгаа. Тэгсэн чинь Монгол NFT чинь би ч 9 сард уулзаж байсан. 9 сар ч одоо яг анхны launch энэ хийсэн. Тий. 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 Тэг би NFT-ийг харчаад юу юм бол гэдэг нь гайхаж байгаа байхгүй юу? Яг тэрний өмнө бол би зөвхөн блокчейн гэж юу гэдэг нь мэддэг байсан юм. Хар сос мэддэг, ойлгодог. Тэгээ блокчейн дээр суурилсан тийм зүйл юм байна даа гэж ойлгож байгаа шүү дээ. Тэр миний сонирхлыг яагаад татсан бэ хэрэгэ? Окей, энэ зүйл бол ямар ч юмсэн ирээдүй юм байна. Ягаад гэвэл хөссөс үгийн том тек компаниуд чинь ийшээ явна шүү дээ. Тэгэд би юунд итгэдэг вэ хэрэгэ? Энэ нэг юунд итгэдэг вэ ч юм уу? Яг бодис байдал дээр нэг хідэн корпорациуд чинь заа дэлхийн хамгийн том байна шүү дээ. Facebook бол одоо дэлхийн хамгийн хүчтэй зүйл гэж бодож байгаа юм. Тийм нөлөө үзүүлж чадхаар хамгийн өндөртэй. Юу ямар ч орноос илүү байгаа байхгүй яг тэр хэрэглэгчт нь ямар ч орноос олон хэрэглэгчтэй байдаг шүү дээ. Тэгэхээр чинь slack бүр crazy. Тэгэхээр ийм юмнуудтай холбогдож чинь гэдэг нь би хараад тэр ямар ч байсан энэ зүйл рүү ямар ч байсан би хөрөнгө оруулах гэсэн энэ зүйлтэй би хамтрах хэстэй яг тэр нь ирээдүй юм байна. Хүсөөсэйгөө. Энэс би цухтаж чадахгүй. Тэг ер нь ингээд харсан чинь манай recruit энэ төр ерөнхийдөө энэ талаар мэддэггүй байсан тухайд бол хүмүүс. Тэг би окей за ямар ч байсан ахтагч нэгдүгээр болох хэвээр. А хоёрдугаар зүгээр энэ талаар би мэдэх юм бол миний тэр нэг лекцэн дээр ч юм уу хүмүүс тэг олон хүмүүстэй уулздаг учраас тэр хүмүүс зөв мэдээлэл энэ талаар өгч байгаа юм тэгжиж яг ажиллаж яг мэдэрч дотор нараад ажиллаж өөрөө NFT гаргаж хийж тэг нөгөө нэг community донд нь уулзж иж үнэхээр ямар хүмүүс байна те. Primer crooked хүмүүс байна үгүй би бас яг уулзж иж мэдэн шүү дээ. Шууд гаднаас нь эй эднэр гоё хүмүүс шүү гэхгүй те. Тэгээд дотор нь ороод community-га судлаад мэдсэнийхаа дараа Одоошин NFT бол миний хамгийн очих портал офснууд энийг байхгүй байсан. It's nice place хүмүүс тийм ярихад гоё байдаг. Хүмүүс зөв ойлголттай байдаг тийм. Тэр шиг цаагаараа тэр нэг юм ламбартын сэтгүүлтэй хүмүүс байдаг уу гэдэг ч юм уу тийм. Тэр яг тэр талаараа надад айгүй их таалагдсан. Тэгээд яг анхны тэр юм нь угаасаа өссөөс үгүй би шинэ бурхтыг бол юу гэж бодож байгаа. Тэг технологи бол шинэ бурхан эсвэл шинэ ичэд юм уу. Тэгэхээр өссөөс үгүй тэр бурхтаал дагаж явж штэ бид нар. Би хажид нь зүгээр нэг флешн талаад байгаа штэ. Махцастай. Тэгэхээр тэгсэн чинь Монгол яг тийм залуучууд бас тийм юм нээж байгаа. Тэгээд шинэ байгаа надаа. Бусад юмнууд бол надаар нэг шинэ байгаа. Тэгэл за энэ л яг хамгийн шинэ бөгөөд юу гэдэг намайг хөгжүүлж чадхаа. Тэ. Бас надад ашигтай байж чадхаар юм сонин шинэ салбар байна. Тэ. Тэгээд Монгол NFT гэдэг нэрэн ч гэсэн кач байсан. Тэгэл окей за эднэртэй гэж суулцаад үзье. Тэгээд уулзаад үзсэн чинь тухайн чинь манайхан ч тийгэж том бомраг байсан шүү дээ. Аа. Адиа Понци хоёртой олцчихсан. Манай хоёр чинь өөрсдөө бүх уулзалт мэдээ хийж мэддик. Тийм завтай байсан шүү дээ. Одоо бол одоо яаж ч өргөцсөн юм байна тийм. Тэгээд уулзгад аявах таалагдчихсан. Өөрсдөө концептээ бүх юм нь яхад аягүй гомдлож авсан. Тэгэл одоо нэг мэдсэн ч одоо хитэн сарлцсан. Тийм хамт ажиллаад. Одоо нэг жил яваа болох нь ачаад тоггүй. Шийдэхдээ бүр яг ингэ өөрөө оролдож үзээ сурна гэдэг чинь амар гоё юм философч юм байна шүү дээ. Тэгвэл хүмүүс ч одоо ингээл юу юм гэж сонсчоод Instagram-аас нэг зүгээр зураг харчаал тийм. Одоо би бол хэлээд байгаа хэрэг хүүхдүүдтэй бүр ингээд MetaMask дээр аккаунтын нэчгэ open seed дээр чинь тэдэн оноос нэгцсэн ингээд гараад ирдэ шүү. Тэ ингээд нэг 18 өргөтөнд бэлгэлдэг ч юм уу зургийг нь оруулаад чи үнэгүй шүү дээ гэж хэлсэн тийм. Яг оролдож үзээд тэрийг бүр ахин шилмээр яагаад ингээд оролдож үзэж чинь нэг сурах хэрэгтэй юм бэ гэдэг. Шинэ тэн дээр нэг яагаад дэр нэлээч оролцсноор яг чи юу болж авч байгаа вэ? Тэр нь яаж болоо? Би яг өөрөө IT-гаар зүгээр Udemy байдаг лөө. Code Academy хоёр сурдаг тийм тэр хоёроо IT сурахгүй юу 2 сар сурсан. Тэгээ front end сурсан. Front end. Өөр code гинөө. Тийм. HTML, CSS гэдэг юм л тийм. Айгуу сонирхолтой. Тэгээ IT тэгсэн чинь өрөнгийн ээж харин чи одоо ингээд айгуу их ярддаг хүн тийм. Чи
энэ салбарт байгаа явсан ч юм дил тохирч яваад компьютерөөр суугаад явах хүн биш гэж аахгүй. Тэгээд яг би бол тег сонирхолтой байсан. Гэхдээ тэгээд 3 сар орчим код бичээд байгаа байсан. Гэхдээ одоо бол нэг юм фронт энд дээр нэг юм вебсайтны фронт энд бол хийчих واخ. Айгуу сонирхолтой юм лээ. Тэгээд дараа нь NFT рүүгээ ингээд ороод явж хадаа өөрөө өртөл одоо өрнгийн жишээ нь дипломны сэдэн DeFi واخгүй. Хүүх DeFi ирээдүйд яах юм? Нурах юм уу, нурах юм уу? Энэ ер нь юу юм одоо гэдэг нь? Stable юм уу биш юм уу гэдэг сэдвтэй дээ. Тэгэхээр нөгөө нэг өрн битэри хойлонгийнхаа гол юм нь юу гэхээр ямар нэг юм ийм зүгээр өнгөцгөн бод ойлгохыг хүсдэг. Жишээ нь хүмүүс нэг тийм шүү дээ амьдрал юм байдаг гэдэг ч юм уу тийм. Амьдрал яг юугаар нь ярьж байгаа юм? Biological ярьж байгаа юм уу? Эсвэл physics байдлаар ярьж байгаа юм байна гэх тийм. Эсвэл philosophical ярьж байгаа юм? Эсвэл тарих судлалын хүрээнд ярьж байгаа юм уу? Тэг би бол тийм хүрээндэн зүгээр ярих дуртай юм. Тэнгүүд ер нь бол ерөнхийдөө тэр ч ихтэй юм байдаг гэж ярих дургуй. Тэр нөгөө NFT гэсэн ойлгохын тулд тэр яг цаатер нэг блокчейн гэдэг юм ойлгох хэрэгтэй байсан. Нэгсэндээ би бол тэр зүйлийг бүрэн ойлгох гэж ямар нэг юм ханддаг юм. Хамгийн түрүүнд. Тэндээс ашиг авах гэж биш. Мэдээж ашигтай байсан. Тэгээ одоо бол бүх миний хийж байгаа юм тэр яаж энэ юмыг сайн ойлгох вэ? Ер нь багасаал тийм ихтэй байсан юм байх л дээ. Философор сурсанаас бас басан болов. Тэгээд бүхэл юмыг тэгж үздэг байсан. Сэтгэл судлалыг ингээд философи үзэж байгаадаа бас философи хэлээс ойлгох нь сэтгэл судлал ойлгох юм байна. Сэтгэл судлал хэлээс ойлгохын тулд тарих судлал ойлгох юм байна. Гэтэл ч юм уу тийм. Тэрэн шиг тэгэл ороод блокчейн гэжсэн чинь блокчейн дээр ч бас өөрлсөн NFT гэж нэг юм байгаа тийм. Тэгэл аа окей. NFT гэж нэг юм байгаа юм байна тийм. Тэгээд блокчейн чинь блокчейн надад бүр миний харж байгаагаас сүултээ баг юм барих бичиг цуглуулдаг газар юм шиг байна. Тэгээд блокчейн гэдэг нь бүртгэл хийдэг юм бүртгэлтэй юм байгаа даа шүү дээ. Тэгээд хүмүүсээрээ бүр амар юм сүртэн бододог шүү байна. Зөв бидний цаасан дээр бичээд тэр бүртгэдэг юм илүү өндөр түвшинд илүү нууцлал сайтай илүү хараат бас байдлаар бүртгэл нэг блок болгоод ингээд тэр чинь блокодыг чейн хийгээд байгаа гэдэг блокчейн гэдэг юм байна шүү дээ. Тэр нэг юм бүртгэл хадгалаад байгаа юм. Тэгэхээр тэр чинь хүн төрөлхтөй хамгийн их бичиг үсэг одоогоос 4000 жилийн өмнө яг алфавиттэй бичиг үсэг үүсгэхэд яагаад бичиг үсэг үүссэн бэ гэхээр шалтгаан нь юу байгаа юм бэ? Ид хөрөнгөө зүгээр хадгалах. Тэр тэтэн малтай. Тэр тэтэн юмтай. Тэр энэ тэмдэгт систем чи өсөөсөөг анх бичиг өсөөг үүсгэхэд хамгийн эрэгтэй зүйл. Хамгийн эрэгтэй зүйл. Энэ хамгийн эрэгтэй зүйлийг блокчейн гэдэг байдлаар ингээ гаргаад ирсэн надад айгүй сонирхолтой байсан байна. Бас ингэж хэлж байгаа. Тэгээ ер нь ингээд яг философикл байдлаар ингээд явах юм бол юм илүү сайн ойлгогдно. Дээрэс нь тэр юмас жинхэнэ байдлаар ашиг авал хүртэж бол чадна. Тэгвэл шууд орж ирээ за би бууцсан байхад нь аваад мөнгө өсгөх чий гэж орж иж байгаа бол тэр хүн бол юм ойлгоогүй юм гэсэн. Ер нь тэгж ажилтгүй гэж боддог би. Бүх хөрөнгө оруулагчид бол бүр цаана аягүй сайн мэддэг хүмүүс байх юм уу та. Тэгэхээр тийм байгаасаа л гэж хүсдэг шүү. Бүх хүмүүсийг ер нь хэрвээ хөрөнгө оруулж байгаа бол тэр үнэхээр бүр байраа тавиад хойно авах гэж байгаа тийм. That's bad тийм. Ягаад ч тийм үйлдэл гаргаад байгаа хүмүүстэй. Тэгэхээр тэр хүмүүс мэдлэг мэдээлэлгүй байна. Мөнгөний төлөө биш эхлээд тухайн юм мэдхийн төлөө эхэлж үзээд тэг мэдснийхэн дараа магадгүй мөнгөө олох зүйл байх. Тэгж ойлгосон. Чи өсөө ярьж байгаа нөө би анхдагч нь болохыг хүссэн гэдэгсэн шүү дээ. Яг тэрний ач холбогдол нь юу вэ? Анхдагч нь болохыг хүссэн. Айгу амбишиэс байхгүй юм. Гэтэ одоо айгу их амбицтай хүмүүс байна шин дэлхийд гарна гэж байна. That's good. Тэгээ би нэг айгу зүв гоё гэж боддог. Тэгвэл артистийн хувьд болохоор би тийм амбицтай байдгүй. Sex цагаан богдох хувьд ч гэсэн миний амбиц юу гэхээр зөв Монголд л нэр үлдэх байхгүй. Тийм үү. Тийм зөвөр Монголд л олон ус гэж чамд бол байхгүй. Үгүй Монголд л нэр. За за. Тэгэхээр хүссөөсөө нөгөө нэг Тупак хэлжсэн тэгээ пакийн талаар болно. Аа хэлдэг шүү дээ. Ингээл гадаад руу дай гэдэг юм. Гэтэл энэ годомжч хүмүүс өсөж хөт энэ. Is the same shit. Тэгэхээр гадаад руу гарна гэдэг би зүгээр үгүйсэх гэж байгаа юм шүү дээ. Гэтэл зүгээр яаж Монголд асуулаа шийдэх вэ гэдэг асуулт надад бол. Хүмүүсүүдийг арай яаж синхронлуулах вэ? Яаж зүг болгох вэ? Тийм учраас ингээд олон лекц уншаад ингээд яваад байгаа. Шилтгаан тэр байгаа даахгүй. Тэгэхээр миний амбиц бол гадаад руу явах биш. Угаасаа хүсээсгүй энд бол асуулт маш их байгаа. Гадаад руу явчих хүмүүс байгаа тэр хүмүүсийгээ дэмжинэ. Өөрөө армаар ч гэсэн англи хэл хөгжмөж байгаа бид нэрийг бол гадаад руу явах шаардлага байхгүй. Тэгэхээр миний ажил бол энд байгаа. Тэр гадаад руу явж ажил хийх хүмүүс чинь дахиад гадаад руугаа хийнэ. А тэгэл миний тэгэхээр хоёр дахь юм юу байдгийг вэ гэхээр Монголдо тэр хүн байр суурь олоогүй Монголдо нөлөөлч чадаагүй бол хэцүү л дээ гадаад руу явах. Зөв хамгийн реалистик байдлаар нэг гадаадын студ за чи ямар таа байсан бэ гэхээр өө би Монголд ингээ алдсан шүү дээ. Монголдо би бүр ингээ 10 сая үзэлт Монгол бүхэн аав мэднэ. Одоо ингээ болцсон ийшээ юм. Тэгэхгүй Монголдо ч ингээ болохгүй байгаа юм чинь. Тэр тэр миний бодлолтой шууд Монголоос гадаад руугаа гарч болох байх. Тэйк бол болох байх. Аагийнсэн. Артод бас жоо хэцүү надсан гэдэг. Тэг ингээд яг нэг монголоор ингээд өглөөд байгаа хүмүүс цаа би дэлхийд гарна гэж амбиц хараад байгаа юм шиг санагдах байхгүй. Дэлхийг ойлгох болохоор. Тэг нэгдүгээр дэлхийг ойлгох болохоор хоёрдугаар Монголтай яг хангалттай чинь нөлөө үзүүлж чадсан уу? Одоо чиний тэр нөлөө чинь дуун дээр юугаар хэмжигдэв? Тэр үзэлтийн тоо өдр юм уу? Эсвэл хийсэн мөнгө? Минийх бол
айгүй сайн юмар хэмжигддэг. Мөнгөөр хэмжигдэхгүй. Хүчлэлтэй гарч хэмжигдэх юмар хэмжигддэг. Хүн над руу бичээд энэ дуучин сонсоод надад яг ийм мэдрэмж төрсэн. Энэ дуунаас чинь би тий өнөөдөр ингээд амар муухай өдөр хөвлөсөн байж аян баярлалаа. Сүүлд 15 дээр баярлаа гэдэг дуу гаргахад ингэсэн баг хүмүүс ингээд альбомоо ингээд нээж үзсэн байна. Маш удаан хугацааны альбом нээгээгүй. Хүн болгон Facebook сошиал медиа. Тэгээ альбомоо нээж үзээд аав ажихаан зургуудыг ингээд аваад ахчихаан зургийг аваад Instagram дээр ширээж байгаа байхгүй. Тэр хүмүүс тэр мэдрэмж өгсөн байна. Альбомоо нээж үзээ. Аав ээжигээ бодохтэй. Нэрэж би нэр аав ээжтэй муухай хандчих штеп гэдэг. Тэр бол яг жинхэнэ success мөн. Тэгэхээр хүмүүс бүр амар үнэн үгтэй, үг нь бүр амар deep гээл. Тэрийг зорьсон юм чинь байсан юм уу? Зүгээр л бичсэн юм чинь тэгээ гараад ирсэн юм уу? Арман Птер ингээл би айгүй ерөнхий мэдлэл бичдэг байсан бас. Тэгээ Арман надад хэлсэн байхгүй юу? Сүүлийн шиг ингээд дуучихсан. Хоёр тон дээр юу яа? Хоёлаа бүр яг амар genuine бай. Яг л чин сэтгэлээс бодит бай. Тэгж л дуу хийя таас. Одооноос гэдэг нь тэрний өмнө бол яг Птерт чинь тогтохтой ажиллах, богтохтой ажил нь бол одоо чинь хит генерал ч гэсэн хүмүүс дуулахад гоё гоё мэдрэмж өгдөг тест. Яг юу гэж байгаа хүүнэ өссөн тий. Тэгэхээр сүүл рүүгээ ингээд рэп хийхийн явцад ойлгож байна. Яг бодит юм өгүүлж явах бүр. Гэтэ тэр хүн хөртлөний өөрөөсөө нууцсан байдаг шүү мэдрэмж үү. Айгүй бол юм яг нууцсан. Би ч гэсэн айгүй бол юм ингээд дарж байгаа нууж байгаа. Тэгээ тэндээсээ яг жинхэнэ юмнуудаа хэсгийн ч гэсэн гаргаад тий. Яг ингээд хүмүүс нэг үзүүлэх. За би нэг юм vulnerable тий. Ийм эмзэг хүн шүү эсвэл ийм асуудалтай юм шүү гэдэг. Гаргаж ярьж тавих айгүй чухал юм байл л гэж хэлсэн. Тэгээд тэрийг бол яг жинхэнэ хэлэл гэж хэлж байгаа. Яг бодитоор бодлаа яах. Дүнгэж одоо гаргаж эхэлж байгаа юм уу? Тийм, харин тийм. Тийм үү, тийм. Хуучин бол тэгээд яг илүү rhyme-да төвлөрсөн, дуугалтанда төвлөрсөн, audience буюу үзэгчтэй төвлөрсөн гэсэн үг. Одоо бол илүү яг өөртөө зориулж хөгжим гаргах хэрэгтэй байна. Өөртөө, гэр бүлтэй, найз нөхөдтэй эсвэл арманаад зориулж. Хайран дээр төгтөж байгаа одоо. Хуучин бол maybe мөнгө. Одоо ингэ үзэл тэр нэг яг зүгээр яг үннийг өглөө ч юм уу одоо тэр чинь ингэж тодорхой төвшөнд хүрчээд тэр орж ирэх юм уу эсвэл одоо шинээр эхэлж байгаа уран бүтээлч бас тэгстэй юм уу? Айгүй хэцүү шүү дээ. Яг шууд шинээр ирж байгаа уран бүтээлчэд шууд ингээл айгүй өөртөө ингээд таалагдж байгаа ингээд мэдрэмж ингээд өглөөд ингээд дуулаад аж болно даваа шиш. Хатас тэр нэг хайрын мэдрэмж байсан тий. Тэнгүүд чинь миний үед бол тэр нэг мэдрэмж тэр очилт айгүй хэцүү байсан байхгүй дээ тий. Би өөр айгүй тийм стейбл буюу айгүй доктортой хүн учраас тийм өөртөө яг үнэнч байж чинхнэрээ тийм мэдрэмжээ гаргахад айгүй төвхтэй байсан. Тэгээ манай хипхоп одоо гэдэг энэ соёлч нь өөрө хипхоп соёлч өөрө флекс гэдэг нэг юм байна. Тэгээ бид би мундаг гайхуулах үү? Би мундагтийн гайхуулах. Би мундаг би мөнгөтэй тий. Би чамаас лагч энэ одоо сүмэ агдчих. Тэгээ тийм байх ёсгүй гэж байгаа юм биш. Тэгээ тийм байж болно тий. Тэгэхээр тэр нөгөө нэг соёл дотроо яг багтж байгаа рэп хөт чи орж яг тийм л байх хүсэж байна. Аханда тий мөнгөтэй болохыг хүсдэг юм тий. Тэгэхээр шууд анханасаа тэгээд ийм genuine байгаад бас олон танигдахгүй юм тэр нэг эхлээд дөрмөрийн тавлаа дараа дараа нь дөрмөө өөрчлөгдөж штэ. Тэгэхээр би бол эхлээд дөрмөрийн тавлах хэвээр гэж боддог юм. Дөрмөрийн заа дотроо ингэж ингэж ингэж. А тэгтээ хизээч ер нь яг ганц хоёр дуу бол надад байгаа. Яг үнэхээр ингээд компани шаардлага гарч юм уу мөнгнөөс л хийцэн. Дуу хоёр дуу. Тэгтээ цахилгаан дуунд байгаа л эхлээд тэр зарим цахилгаан дуу бол яг чин сэтгэлээс хийж болдог байхгүй. Тэгэж чадаагүй хоёр дуу байгаа. Тэр дундаа би бол дуртай биш. Тэнгүүт одоо яг ингээд яг жинхэнэ утгаараа чи ямар ч артист ингээд гарч ирэм мөнгө төгрөггүй ингээд хүн байлаа гэж хүн мөнгө ингээд өгөх юм бол бас бодож штэ. Тэгээд одоо болохоор бид нар нэг арай нэг хөлөө олцсон, хөл дээрээ зогссон. Учираас одоо яг ингээд жинхнэрээ бачихгүй яах вэ? Энэ үзэл хит авах нь хамаагүй. Тэгээд ивентер намайг авахгүй байх нь хамаагүй юм шүү дээ. А өмнө нь бол ямар ч хүн тэгж болжорсаа би нэг ядарч жоохон хүн танилцчихсан. Хит нэг ивентер дуулаа мөнгө олчихсан. Хит нэвтрүүлэгт орчихсан гэж байгаа тохиолдолд бол тэр юм чин тэр нэг мөнгө алдар нэрийн харьс явж байгаа шүү дээ. Тэгээд одоо бол яг тэрний хоошо ханьс явах шаардлага байхгүй. Монгол хэд жижиг учраас. Танихт хайгүй амархан. Ашаас тэгээд одоо бол тимний талаар биш зүгээр би дараа нь өөрөө сонсоод тэр доносоо яг авдаг тийм л байгаа хэрэг гэсэж байгаа. Тэгэхээр яг зөв зам гэж болохгүй. Би бол артистад зөвлөгөө бол өгмөргүй л ингэж яваарай, тэгж яваарай. Зөв надад зөвөр хэлж байгаа нэг юм гол юм нөхөр индипендент байгаарай гэж үстэ. Индипендент ямар нэг студийн битээ харьяа байгаарай. Ямар нэг үний битээ харьяа байгаарай. Чи өөрөө хийж чадна. Яг би өөрөө хийж чадсан учраас. Чи өөрөө бүх юм болов ямар ч одоо студиор. Тийм би өөрөө анхдагтай тийм бүх юм хийсэн. Өрөндч яаж хөгжим хийхин зааж өгсөн. Ямар ч хөгжим танд хөрөмж байдг байсан. Ажлаас ирсэн нэг компьютер байсан. Ажил хийгэрэй. Тэр компьютер дээр нь хөгжим хийж байгаа байхгүй. Тэр
Тэн рэпрууд флекс чинь гээд одоо яг миний дээр үйд үз шиг батл батл болцсон уу? Болцсон. Хонд шууд чадвараа шууд тгээ үзчихвэл тээ. Тэг, тгээ зүгээр аамаа. Тэгвэл beef интер dismiss байвал сонирхолтой санагдаж байна даа. Хип хоп соёлд хөгждөг тээ. Хөгждөг нэг ингэ дисивэл гоё. Гэтэ яг ямар хүн одоо шинэ Вандебог дисиц ингэ жоохон хөгтөгт байсан. Вандебол одоо шинэ эргэж дис гэж хашаа тээ. Тээ. Хамаагүй гэсэн үг. Жохон титанууд хоорондоо дисивэл гоё Монголда тээ. А тэр шиг бүр хит жоохнод нь хамаатайгаа бас дисилцээд гарч байна. Чи нэг батл чи гэсэн байгаа юу? Хойло зүгээр ингэ цэвэр рэпин төвшин дисилцээд үзээгээд багхгүй шүү дээ. Би ер нь хөрсөн шүү дээ. Тэгээ байж болно. Хэрвээ зүгээр тэр хүн аа байлгаж болно гэж юу? Фристайл хийн гэх юм бол хийж болно. Аа. А тэр нь шинэ камер би өөрөө чи би чамтай батлдаг. I'm too busy. Аа. Одоо бол толгой дотор бодох юм рэп батлаас илүү юм гэсэн үг байх. Тэг. Чи сая би амар доктортой хүн гэсэн шүү дээ. Тэр нь одоо ямар гэсэн үг вэ? Сэтгэл хөдлөл багтай. Аа, сэтгэл хөдлөл багтай. Тийм. Илэрхийлэл нь юу? Тийм. Надад ч хоёр төрлийн сэтгэл хөдлөл байдаг. За. Нэг нь уур заяа. За. Уурладаг. Нэг нь стресс. Стресстэй. Яг нь стрессийг сэтгэл хөдлөл гэж бодож байгаа юм. Сэтгцийн тийм стресс чинь ийм хариулт юм шиг байна. Аа. Ачааллаас болж байгаа. Тэгэхээр тийм хоёр юм байгаа. Тэр нь ч би ингээд өөл алахгүй, нэг л ал, готрал та ёо, эсвэл ажил бүтэхгүй байна, хэцүү байна. Наавар тийг харах гэдэг. Тэгэхээр хүн чамруу ингээд бичээч баярладаг үстэй. Баярлал. Дуу чи гоё юусэн шүү баярлалаа. Баярлал бас ингээд өрөн шиг ч юм ингээд гоё баярлал. Армаа шиг бас ингээд яав шиг айгүй гоё байんだ гэд. Ингээд л мэдэн гээд болоо. Аха. Асуудал яа шүү. Сэтгцэн гэж боддог шүү дээ. Өөрөө нэг. Сэтгэл хөдлөл ингээд доошоо дарсаар бас урцсан. Бүр багаас юм уу? Багаас. Тэр нь тэгээ бүр чиний одоо багаас өссөн байдалд бол бот гэж юус бол зүгээр чи ингээд докторжуулсан дэр нэг стоик үлээ философи бид ч нэг. Тийм. Докторжуулсан байж магадгүй л юм. Тэгээ нэг амар тийм ууж мөлөдөд их хөвгөө бас байгаа. Аа. Гуниглаад байдаг ч хөвгөө. Аа. Миний тахин допамин их ялгардаг юм байна. Эсвэл нэг кортисол баг ялгардаг юм уу тий. Аа. Тэгээ гунигладаг тэр гормонууд нь баг ялгардаг юм уу яа гэдэг мэдэхгүй. Яг биологик юу болоод байгаач мэдэхгүй. Ямар ч байсан айгуу доктортай байдаг. Баян. Баг. Сүнжт. Чи нэг тийм ном гаргаад NFT болгоод ч юм уу гаргах гэж бодож байна. Блокчейн дээр үлдчихсэн шүү. Ти наач болгоё санаа байна. Ном эсвэл ярилцлагач юм аа тий. Тий ярилцлагач юм уу тий. Би илүү тийм оролт төвшний юм байна. Илүү амар ингэж ярьсаад тийхгүй бол шин амар хоёрын зам штэ хүмүүс заримдаа тийм штэ ном бол илүү сайн ярианаас яг тэр айгүй удаан бодож ийж бичдэг учраас. Тэрийг би хөлөн шүрж байгаа. Гэвч ном хийжээч яриа шиг тэр хүний эмоц ямар өнгөөр ярьж байгаа. Ямар үйл төлөл үзүүлж байгаа юм хийжээч холбарч чадахгүй. Тий тий. Тэгэхээр тэр нэг яриа гэдэг юм яг яриагаар нь байх хэрэгтэй гэж боддог. Тэг. Ер нь ном бичих хүсэл байдаг байна да. Эсвэргээр аягүй уншдаг хүмүүс бичдэг гэж хүмүүс хэлдэг штеп. Аха. Гүү юм байна лээ. Би бол уншдаг гэхдээ ярьдаг. Чи амар их уншдаг, дууны үг ихэвчдэг. Гэхдээ ярьж илүү уншдаг гэсэн үг тийм. Тийм тийм тийм. Ном бол бичиж чадахгүй хаа. Чиний дүгүүл юм ярьцлага юм уу? Ярианууд чи яг блокчейн дээр ингээ үлдмээр юм штеп. Ирээдүйд ингээ 100 жилийн дараа хүмүүс сонсох юм байна. Наач болгосон байна. Би ч анх тэгж орж исэн юм чи NFT рүү. За ингээ бүх юм устаад энэ NFT блокчейн NFT болж би үлдэх юм байна. Тэгээ намайг тэгж дурсаг гээл анх зүгээр тэгжээс аахгүй. Наача айгу философикл зүв байгаа аахгүй. Орчлохоос арчсан тий. Энэ NFT-г ингээд авангуутаа жоохон мөнгө өсгөхөөр нീഷэ зарна биш тий. Аа. Илүү философикл илүү юм реалистик байгаас тий. Тэгэд ч угс тэр коллектиблс дээр байгааг байхгүй тий. Сонгоч идэрч. Яг дөнгөж эхэлсэн. Хөө. Тий. Чи тэгэхээр бүр нэлийн ихэнд оржээ. Тий бүр оо 21 оны 2 3 сар үед юм уу? Клабхаус дээр амар болчихсон. Тэгээ сэн мөгөөс энэ салбар чинь шинэ салбар шүү дээ. Тэгээ чинь одоо чи 21 оны 2 сард би 21 оны 9 сард Монголын эмчтэд орж байгаа шүү дээ. 7-р сарын зэрэг чинь ч юм уу аим шүү дээ. Яг энэ салбар чинь хөгжил өөрөө баг өдрөөр хэмжигдэж байгаа шүү дээ. А тэгмээд одоо философ мессаф чинь бол 2500 жилийн түүхтэй шүү дээ. Тэгэхээр бол одоо чинь би ингээд 7 сарын өмнөөс философ судалсан гэвэл хүн бол айн л гэх тээ. Тий, окей. Тэгээд чи ингээд NFT ч юм уу ингээд tech cryptocurrency ингээд сүүлийн 7 сар ингээд судалж байна гэх юм бол чинь бас хөөрхөн туршлагатай болчихж байгаа байхгүй юу? Харин сүний тэ нэр яг харьцангуй цаг хугацаа харьцангуй байгаа ч тийм. Тэгэхээр чамаг бол өвжи баг болчих гэдэг байхгүй юу? Одоо бол ингээд хайс шинэ хүмүүс орж ирж байгаа шүү дээ. Банк өдр болгоо тийм. Тэгэхээр tech-ийн салбар бол өвжи нь бол баг жилийн өмнө ороод ирсэн бол өвчил болчих юм байна. Тийм. Тэгэл нөгөө нэг Facebook ч Meta болтол дийм бол шинж мтэгүү. Тийм. Тэгэл бүр Тэгэхээр ч бас гайхалтай байгаа шүү дээ. Харин тий. Айгу олон шин ингээл захирлууд гарч ирэл тээ. Ийм юуны. Тий.
шинэ Tech Mongolia Tech Millionaire-д гарч ирсэн юм байна лээ. Тийм. Айгүй хурцтай сонио. Тэгээ бас хурдын даах гэж орсон юм байна лээ. Аа зүг зүг. Тийм. Сингл лексэн дээр ярьдаг юм би. Хурцтай байж даах хэрэгтэй. Тэгээ энэ хүмүүс чинь хурцтай болох гүйцэтгэлтэй байгаа ч бас энэнь суралцах гэж байна. Аа. Тэгвэл артистууд чинь тэгж амар хардаг байж таагүй шүү дээ. Tech-ийн хүмүүс хамгийн хурдан байдаг юм лээ. Аа. Яаж тамартан байх юм бэ? Аа. Сонио. Тэгээ зүг. Уус юм хурцтай нэг юм хурцтай байхгүй бол яах. Одоо бүр олон улсууд Монголыг гайхаад л шүү дээ. За ингээл янз бүрийн улсын хүмүүс та хэд бүр амар урд алхаж шүү дээ. Юу болоод байгаа юм бэ гэхээр. Бид нарыг яг жинхэнэ одоо ихэд өрсөлдөх юм нийлээ. Аа. Тэгээ бусад ямар бол одоо хэцүү шүү дээ. Яг шууд science гэх юм бол хэцүү бас тээ. Science олон улсын философи юм бол хэцүү бас. 2500 жилийн турш ингээд үүссэн ийм том юмны эсрэг. Тэгвэл одоо чинь дөнгө шинээр эхэлж байгаа юмтай бол өрсөлдөж болж байгаа. Аа. Олон жилийн төвхөт юм бол өрсөлдөхөд хэцүү харагдсан. Аа. Хэцүү харагдсан. Чи тэр веб 3-ийг одоо ингээд нөгөө хитвчнээс гаргана гэдэг байгааг яг уран бүтээлч юуд нь ойлгосон уу? Яг юу яагаад одоо тэр нь давуталтай ч юм уу? Би бол ингэж ойлгоод байгаа. Веб 3, веб 2 бол middleman байх гэдэг юм тийм үү? Something Spotify. Одоо шинэ би Spotify app music дээр ямар нэгэн платформор дамжиж тийш гэж хэлдэг байхгүй юу? Аа. Тэгэхээр тэр платформд би fee төлнө тийм үү? Тэгнэ. Apple Spotify хоёр миний үзэлтнээс бас fee авч байгаа шүү дээ. Тий. Тэгвэл web 3 ч болохоор шууд хоорондоо явах гэдэг шүү дээ. Тий. Миний art бол тийшээ шууд тэр хүнд зарахтана. Тийшээ шууд тэр хүнд зарахтана. Гэтэ үнийн бол би өөрөө хянам. Хоорондоо negotiate хийх гэдэг ч юм уу тий. Тэр нэг middleman-ыг арчиж хайж байгаа нь айгүй давтал гэж ойлгоод байгаа шүү дээ. Артистууд тийг илүү. Тэр ч юм гоё юм уу? Тийм гоё. Бас нөө 240-аас нь мөнгө наавах. Тий бас тийм шүү дээ. Тий тэр мөр бол бүр is crazy concept нь ер нь биднэрт одоо л нэг юм яг артистуудад яг жинхэнэ бодитор арт үйлдэл боломж гарч ирж байгаа. Технологи ачаар нэг Саташи Накамото гэдэг нөхрийн нэг хийсэн юмны ачаар те нөхөр ч юм уу нэг нөхөр ч юм уу үлэг ч юм уу бараг хүн биш ч юм уу мэдгүй юу ч юм те ямар ч байсан тэр хүний нэг хийсэн зүйлийн ачаар ингээд ийм сонирхол болцсон байна. Тэгээ тэрийг биднэрт ч гэсэн мэдчих хэрэгтэй. Ялангуяа залуу хүмүүс. Аа. Аа би надад ч сонирхохгүй гэдэг болохгүй гэж би бол бодоод байгаа. Яг л өсөөс үгүй амьдрал нь тэрний самаралтай. Facebook юм уу Instagram ямар нэгэн ашиглаж байгаа шүү дээ. Тий, хамт. Тэгээ web 2 ашиглаж байгаа. Тэгээд web 3 гэдэг чинь web 2-гээсээ илүү дэвшилттэй болох гэдэг шүү. Аа. Тэгт чинь жишээ нь тэрийг би сонирхохгүй зүгээр гэдэг хар чинь. Тэгээ одоо нэгсэндээ хамгийн энгийнээр би яг нэг юм дээр ярьжсэн байхгүй тийм. Орчин үеийн юмнууд ингээ хүлээж авдаг хүмүүс. Яг ноосмаар ингээ харагдаг, сайн харагдаг, маш сайн харагдаг тийм. Тэгээ нөгөөс нь буутаа авах шүү дээ. Энэгээр буутачаагүй гоо бид нэр энэгээрээ бүр харагдаг. Энэгээрээ сайн харагдаг. Аймархгүй л гэдэг шүү. Аха. Just shoot you know. Ажил нь буух чинь. Тэгжэл хүмүүсийг ойлгоод байна шүү. Дэлхийд наач юм бүр амар яригдчихсэн шүү. Одоо нөө уламжлалт зураач хүмүүс уу шүү. Одоо хоёлоо заясаа гахаан үзэсгэлэн сууж шүү. Тэгээ тэр их ч юм болохоор ингээд гоо бид гэдэг яг энэгээрээ байна. Наад нэг дижитал юм гэж орохгүй гэж хэлийг үн ярьдаг ус واخхой. Син ч одоо ихэнх нь ордог болсон. Хослуулаад сурхаа сур аргагүй. Тийм. Сайн сайн гаргах ч гэсэн гаргаал NFT гаргаал. Тийм. Явсан шүү дээ. Тэгэх ёстой ч дээ. Ани ёстой юу? Эсвэл ингээд за за би ийм гээл үнчээр ховорх өөрчлөгдөхгүй байх өөрөө хамгийн муу юм. Тийм. Ховорж өөрчлөгдөхгүй байх. Яг тэр бүх юм ховорч өөрчлөгддөг. Баангай. Бид нар ч бүр ингээд natural selection буюу evolution гэдэг юмнаас ингээд ийм болоод ингээд үлдсэн. Сайжраад ийм болсон шүү дээ. Тэгэхээр тэр анх нэг үүссэн тэр нэг эсвэл би хувирахгүй гэсэн бол амьдрал үүсэхгүй шүү дээ. Тэгэхээр чинь хүссүсгөө тэр зүйл хувирахыг хүсэхгүй байсан чинь хувирна. Хүн зүгээр ингээд өөрөө байж байгаа л өөрчлөгдөх болов. Өөрчлөгдөн. Би өөрчлөгдөхгүй өөрчлөхгүй гэж явжсэн чинь өөрчлөгдсөн байх болов. Тийм. Өөрчлөгдөн дээ. Ингээд чинь юм хувирч байгаа. Далд хумсраар явчин тээ. Тийм. Байгаль өөрөө өөрчлөгдөж байгаа. Тэр хүний өөрийнх нь бие махбод өөрчлөгдөж байгаа ч гэсэн. Хөшөж байгаа шүү дээ. Тэг хөшөлч өөрчлөлт бас мөн шүү дээ. Үгүй шүү дээ. Тийм шүү дээ. Аа тэгээд одоо манай энэ уламжлалт одоо уран бүтээлчд олон ус руу гарч чадах болов яг чи боддоор юу гэж бодож байна? Би бол Монголын артыг бол чадна гэж боддог. Яг нь Монголын уламжлал нь өөрөө айгүй онцгой. Дэлхийд яг ганц байдаг. Гэхдээ дэлхийн бүх орны яг тийм байна шүү дээ. Өөр тий. Тэгээд тэрийг зөвхөн яаж таниулах вэ гэдэг л асуулт гарчих гэх шиг байна. За одоо шин энэ артууд ингэ харахад бол энэ бол бидний шиг өндөө өөрсдөө westernized буюу одоо ингэ барууны соёлын хөвгдүүд шүү дээ. Америк юм үздэг, Америк юм сонсдог. Тэгэхээр тийм нүдээр ингээ харахад энэ бол надад таалагдчих чинь. Аа. Тэгээ бид нар шиг амир хөвгдөөс тийм байх хэрэг ялгаатай. Тэгэхээр
Америк залуучуудад ч юм хөөхдөд бас энэ айгу сонирхолтой сайн байх. Оо юм Монгол хэсэрнэ давхрын одоо буу мотойчих шигтэй орчин үеийн айгу. Өнгөний үед ч гэсэн дээ. Тэр манай монголчууд бол би артар ч юм уу соёлоор бол тутахгүй гэж боддог. Ялангуяа түүхэр бол манай хамгийн баялаг дээ. Тэгэхээр энэ юм аяг зөв яаж танилцуулах вэ гэдгийг би хайлт юм гэсэн дээ. Одоо гэдэг нь хүүхдүүд нь ингээд Наруто үзэл, Японы анимашнуд үзэл, Америкийн анимашнуд үзэл ааш. Тэгэнгүүтээ зөвхөн Монголын анимашнуд яагаад тэгж олон үзэгдэж чадахгүй нэг яг хийж байгаа газрууд байна шин мөнх тухайд гэж. Гэр төвнөөс шин сайн байж байгаа. Гэтэ нөгөө ихэнх нь бол компьютер чадахгүй шүү. Компьютер. Гэтэ одоо бол зураачд бол компьютер хийж чадна гэж үздэг би. Хөрсөлдөж бол чадна. Аа яг анимашн руугаа авах юм бол тэд нар чинь 100 жилийн турш анимашн хийсэн төгтөц чинь гарч ирээд бидний хүүхдүүдэд ч юм уу илүү гоё юм харуулад штэ. Илүү гоё юм байх чинь хүүхдэд нь уламжлалаа дагаад заавал тэрийг үзнэ гэж байхгүй шүү. Тэр хүүхдэд уламжлал хамаагүй хүүхдэд байгаа болохоо. Илүү гоё талгарруу нэшээд. Тэгэхээр яг энэ зургийн хувьд би нэг айхтар дуртай дараа байхгүй гэж бодож байгаа. Гар зураг бол тий. Тэг бодитор илүү сонирхолтой. Ер нь Монгол соёлыг аягүй сайн сонирхдаг гэж хэлдэг шүү. Гэдэг. Гэхдээ тэрийг яаж орчин үеийжүүлэх вэ гэж би сая яг бодоод байжсэн чинь энэ бол орчин үеийжүүлсэн байгаа байхгүй чинь энэ зураг юу үзсэн тэр чигтэй. Төвийн шилмэл зүч зүцэн ч гэсэн тэгүр. Тий. Хамаг нэг хүн бүр нэг Монгол эртэс гэж хайж болж иржсэн ш нь одоо сонио. Одоо бас одоо ингээл за түүх соёл уран бүтээлүүд бил ингээл технологийн хувьд бас айгүй бэлэн болсон гэж хараад байгаа байхгүй. Одоо Монгол NFT чинь нэгдэл, Binance NFT-гээс өмнө нэгдсэн. Тэгснээ нөгөө хитвч нь одоо Web3 руу холбогдсон. Одоо уран бүтээл чинь эсвэл тэр уран бүтээл чинь уран бүтээлэг нь авсан тэр коллектор цуглуулсан хүн хоёр одоо OpenSea руу ч юм уу шууд гаргаж болох боломжтой болчихж байгаа байхгүй. Хитвч рүүгээ ороод за энийгээ би энэ OpenSea-ийн ийм хайглагаа гаргая гэдээ гаргаад тэндээ зарсан ч болно, буцаагаад хийсэн ч болно. Энийг бас нэг тийм ахиц нэмцэн чараад байгаа. Чи энэ дээр ингээ боломжууд төсөөлөгдөж байна гэхээр. Тий, ер нь яг Монгол залуучууд энэ тех талараа бичлэг хийж байгаа, зураг зурж байгаа бүх юмнууд нь бол дэлхийн төвшөнд гэж хараад байгаа одоо. Зүгээр миний сайн зүгээр хэлж байгаа нэг асуудал нь юу вэ? Тэр нэг ноу хав гэж юм байна шүү дээ. Тэр ноу хав гэдэг чинь 100 хэдэн жилийн турш ингээ ноу хавтай Диснейгээс ош. Тэр нэг 100 жилийн нэг аймшигтай ноу хав байх гэсэн юм гэсэн. Яг тэрнтэй яг компетитивэд ямар асуудал гарах юм бага мэдэхгүй байна. Бас айхтар байх. А тэрнэш яг одоо болын шинээр эхэлж байгаа харин нэг шин боломжууд байгаа шүү дээ. Уламжлалт биш. Сэний чинь яг ярьдаг нь опс хийч. Шинэ NFT-ийн юмнууд байдаг ч юм уу. Энд дээр бол бид нэр яг шинэлэг байгаад бол эндээс бол бид нар хол хоцроогүй байх. А зүгээр яаж бид нэр онцгорох вэ гэхээр уламжлалаар л онцгорох байх та. Ер нь нас яхаар одоо шинэ 27 үрдэж шүү дээ. Нас яхаар яа ч юм уламжлал руугаа илүү ойртгэл юм. Жил ирсэн илүү сайн. Уламжлалаа яаж хийд гарах вэ? Яаж зөвөр харуулах вэ гэдэг ч юм уу. Тэгэхээр ингэж яг явж байгаа одоо энэ артистууд арцуудыгаа бүр хэрвээ бүр болдог бол системтэйгээр усаасаа дэмждэг бол бас гоё. Энэ компаниуд дээр ач юм. Одоо солонгосыг харалтай. Усаас нь хамтлагууд нь мөнгө төс үзээтэй шүү дээ. Энэ хамтлагууд идэхэд гаргаж шүү дээ. Бид нар бол ингээд мөнчгөрөө өөрсдөө үсгэл байгаа шүү дээ. Бүгдийг нь ингээд чадна. Бүгдийг нь ингээд бид нар бол ямар ч юм чадна гэдэгт бол би бол 100% итгэдэг. Бүгдээрээ чадах байх. Тэгээ энэ дэр артистууд яаж ч боломж гарч ирж байгаа. Одоо яг надтай ажиллаж байгаа энэ англиар үлдэг артистууд ч юм. Энэ арт ковер хийдэг хүмүүстэйгээ хамтраад альбомоо гаргадаг ч юм уу. Яадаг ч юм тий. Тэгэхээр тэрэн дээр бол надад эргэлзээ бол байхгүй. Дээрээс нь би тэр хүмүүст бол ямар ч юм зааж чадахгүй. Зөвөр үндсэн байдлаараа харахад бид нар ямар ч л байсан одоо л яг бид нар дэлхийдээ зэрэгцэх ингээд мөчн азар энэ web 3.0 NFT cryptocurrency тий. Блокчейн гэдэг энэ юмнуудаар бид нар дэлхийдээ зэрэгцэх ганц боломж нь гарч ирэх байхгүй. Тэгэхгүй бол одоо энэ тейкер шүү. Зөвхөн энэ тейкер. Цэрэг айрам майрам тэр чинь дахиад нэг тустай өөрсдийн тейкер лээ. Тэгээд бид нарт бол зөвхөн компьютер байхад бид нар бол яаж өрсөлдөж чаддаг гэж харуулж байгаа байхгүй. Тэгэхээр энэ зөвхөн тейк салбараар IT-ийн салбараар бол монголчууд бол дэлхийд өрсөлдөх төвшний гэдэгт бол бүр итгэдэг. Залуучуудаа уулзаад ямар айм мундаг болцсон те. Гурав дээр энэ дэр мэн дэр яаж юм хийдэг болцсон байгаа даа. Ийм байхaltaй болцсон. Тэгээд энэ л яг улсыг манай улсыг ингээд цаггүй хөгжүүлэх том салбаруудын нэг болох юм байна л гэж би одоо хараа л байна. Тэг энэ ч бас дахур өөр креатив индастри юм шүү дээ. Илүү тек индастриас гадна. Тэгэхээр тэр нь надад санагдаад байхгүй. Энэ IT-ийн залуучууд нь креатив индастригийнхаа залуучуудтай хамтардаг, тэднийг дэмждэг. Тэг харилцан ашигтай ажиллаж чаддаг тийм. Гахалтай юм болж байгаа. Тэг хуучин бол ямар нэгэн студид, ямар нэгэн продакшн, ямар нэгэн газар харилцалт харьяалагдал тэр газар нь тэгэл
өснөгөө хөгжөөл тэр гацаанд мөн болоо л ингээд явах байсан. Одоо бол яг энэ бол чи яг NFT гаргасан хүнийхээ яг өөрийнхөө мөгийг авах хэдэн хүн чамаас бодлооч авах юм бэ? Чи ашиг хүртэн бид нар ч ашиг хүртэн. Харин яг энэ бодит шилэн тийм тэр тохоо нууж болохгүй тий. Нууж болохгүй байх чинь өдөрдөж болохгүй ч. Тий. Тэр ийм байхтай юм. Тэгээ одоортол бүр ингээд гайх шиг юм байна. Энэ сони юм уу? Одоо дэлхийд даяар тийм нөгөө нэг дата тоо сайн хардаг болсон мөлий. Одоо нэг юм үнгүү сайтууд байгаа NFT гэв IC tools зэрэгэд тэнд дээр ч нөгөө тед эргэлдэж ийн volume гэсэн гэл одоо яг Монгол коллекс тэгж одоо чадах юм шиг надад санагдаад байгаа хгүй. Тэр нэг open series-ийн жишээ шилжүүлж гаргаад тэнд нь тэр volume гэдэг зүйл өндөр авах юм бол тэтэ дөрвөн ингээ хүмүүсийн анхаарал өртөөд эхлэх юм байна. Тэгэл дарж ороод энд одоо юу болоод байна гэвэл одоо жишээ нь чиний хүс тэгж болно гэсэн байхгүй. Ха office. Тэр office руу ингээд орж ирж байгаа одоо нөгөө Монгол гадаад руу гарах гэдэг артистууд чинь за ямар маркетинг хийх вэ? Яах вэ? Хүүгээл агай олоосоо болж байгаа. Office чи өөрө маш том маркетинг шүү дээ. Тий, тий. Өөрө тий. Board app чи office-ийгээр дамжаад ингээд хамгийн том юу гэдэг хамгийн алдартай энэ нь төлчлөө шүү дээ. Тий, тий. Тэгэхээр тэр залуучууд ч гэсэн агай олон замын төлчил өгөх юм байна тэр залуучууд. Тий. Тэр нь хүмүүст бүгдэнд нь хийд гарах замын бүтэлч өгж байгаа юм байна. Монгол анхт явж байсан Монгол хүмүүсийн хань хийд гарах замын бол илүү бүтэлч өгж байгаа. Тим л ажиллаж байгаа. Тэ. Айгу бас поинт ажиллаж байгаа гэдэг нь хартаг байхгүй юу? Гэхдээ би яг юу бол ормор байна. Криптокаренси гоо. Яг түр айгу өрсөлттэй унж басдаг тий. Тий. Яг NFT-ийн ажлын хувьд бол тий. Хамгийн гол креатив ажил. Хамгийн гол ажил. Тэгээ NFT чи уул нь яг одоо нөгөө тэр IP гээд зохиогч ирэх бүртгэл хийгдэж байгаа гэдэг талаасаа ч юм уу одоо өв зөвлөмжлөө дамжиж байгаа эсвэл тэр нэг уран бүтээл чи ирээдүйн орлогыг хамгаалж байгаа ч юм уу нэг өөр өөр бас нэг юм онцгой зүйл байгаад байгаа байхгүй а яг нь нийт ерөнхий хүмүүс болохоор бүгд нэг зүйл гэж ойлгоод байгаа юм шиг үү л дээ яг тэр яг ялгаа нь واخгүй одоо Монгол NFT гэдэг нь жишээ нь өөрөө бол ийм NFT арилжааны ийм платформ шүү дээ одоо OpenSea шиг тэгмүүд би тэрийг амар анзаарсан ус. Тэгээд хүмүүсийн зарим эсрэгээр яг тэр coin чинь бас тэр гэж бодоод байна шүү дээ. Тэр чинь гаргаж байгаа бас нэг product нь байгаад байна шүү дээ. Тий, тий. Тэ хоёр өөр. Тэр чинь бас нэг өөр зүйл л ч одоо өөр компанитай, өөр хүмүүстэй тий. Би тэрийг хольж чадах нэг асуудал гарч ирээд байна тий. Тий. Тийм учраас яг айгу гоё компанитай хамтарч ажиллаж байгаа. Хэдүүлээ айгу гоё юм хийж байгаа л гэж хэлдэг. Одоо open series гэж гарч байгаа санаа айгу гоё. Сайн жаах байх. Чихийн зах зээл байна. За Монгол дотор бол бид нар болж байна арэ. Сэтгэл рүү гараа гэдэг. Кабити яраг яриад байдаг л. Ямар надад болжлаа юм л та. Уу ядаж оролдоод үзэж шít. Тийм. Би ч гэсэн одоо энэ дэр чи ингээл чадхаараа зөвлөөл тэ. Энэ нэг юм олон ус тус гачаасаа гэж дотор усэд овохгүй. Дотор тийм нэг хүсэл овоод байгаа. Хин нэг нь тэ. Хин нэг нь. Тэ над одоо яг хамгийн ойрхон ажиллаж байгаа нь өөр хүмүүс байл л да. Гэхдээ хин нэг нь ингээд зүгээр гарчаасаа. Бүгдээрээс гарч болж ийн. Эсвэл Монголоос хин нэг нь а тэнгууд юу болдгоо гэхэлээр араас нь дагаад ч юм уу нэг дараагийн усгал нь орж ирчихсэн байхгүй тий. Тэ гайхалтай байхгүй. Тэрүүгээр доллараа сантаа төрсэн байх юм бол амар бахархалтай байна надад бол жишээ. Тий энэ дэр дэмжээ авчихсан. Бусдаага дэмжээ авчихсан. Гайхалтай.